нэг дахь залтыг нь үл дэмжиж байгаа юм. 3 2 дахь залтыг дэмжих хэрэг юм. Энэ анх орж ирэхдээ бол бүр балаа орж ирсэн. Харин зассан байгаа юм. Тусгай хамгаалалтаа газрын утгын тухай хувьд тухайлан зааснаас бусад аялал жуулчлалыг энэ хуулиар зохицуулна гэдэг. Одоо Монгол нэг юм хоёр аялал жуулчлал хоёр хуультай болчиход байгаа байхгүй. Нийт ер нь зүгээр би буруу тоо хэлж магадгүй. Нийт аялал жуулчлал чинь бараг 50% нь тусгай хамгаалалтаа газар дээр байгаа шүү дээ. Аялал жуулчлалын баазууд чинь. Гэтэл энэ өөр хуулиар явчихж байгаа байхгүй. Тэгээ энэ иргэдэд асрах хүндрэл учруулдаг байхгүй. Бид нөгөө аялал жуулчлалыг хөгжүүлээ мөгжүүлээ гэж ярьчаад тусгай хамгаалалт газарга асуудлаа өөр хуулиар зохицуулна гэж авч үлдээд тэгээд тэр гэрээ байгуулах зөвшөөрөл өгөх юм нь бол одоо энэ хуулиар биш тусгай хамгаалалтын хуулиараа гэдэг ингээ балаа болоо явчих гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр тэр уул нь энэ тусгай хамгаалалтын хуулийн энтэй хамт явах хэрэгтэй байхгүй гайгаа. Хамт явж тэр үнэхээр аялал жуулчлалыг хөгжүүлээ гэж байгаа бол тусгай хамгаалалтынхаа хуулийн дугаар тэр аялал жуулчлалын залтуудаа зэгцлэх хэрэгтэй байхгүй. Тэгээд та нар нэг хулгай гаргахгүй нэг хууль оруулж ирчээд бат эрдэнэ. Ээ бат эрдэнэ. Та нар хулгай гаргахгүй хууль оруулж ирдэй гэдэг шүү. Өмнө нь тусгай хамгаалалтын хууль хулгайгаар явсан хууль байхгүй. Одоо ахаал энэ хуулийг өрөөс оруулж ирдэггүй энэ хуулийг. Бид бүх газрыг дууд хуулдагаар өгнө л гэж яриад байгаа. А тусгай хамгаалалтын газар дээр шууд толгойд байгаа. Одоо энэ аялал жуулчлал дээр яах вэ гэхээр бид аялал жуулчлалыг одоо ингээд нээлттэй болгоод тусгай хамгаалалтын бус газар руу зүгээр явна. Тусгай хамгаалалт орчлон зэрэг зөвшөөрөл авах гэж суучна. Ингээ явдггүй байхгүй. Морьхтдаг хүмүүс хүртэл явдггүй байхгүй. Тэгээ ингээд бид нэг гоё аялал жуулчлал батлал гаргана. Маргааш нь тусгай хамгаалалтын хуулиар нь энэ нөөцлөгдөг байгаа байхгүй. Тэгэхээр би юу гэж хэлэх гэж байгаа нөхөр энэ 3-2 дээр энэ тусгай хамгаалалтаа гэдэг энэ хуулийг эсвэл дараагийн хилцүүлэгтэр оруулж ирж ярих хэрэгтэй байхгүй. Нийт аялал жуулчлал эрхэлж байгаа жуулчны бааз чинь 50% нь тусгай хамгаалалтын сегдэр байгаа шүү. Сэтэр байгаа шүү. Бараг 100% байгаа. Тэгээд очихдоо зэрэг өнөөмөө хэд хэдэн зөвшөөрлийг өгөхгүй. За тэгээ гэр баазт нь зөвшөөрлийг өгөхгүй. Морьхотлогт нь зөвшөөрлийг өгөхгүй. Ер нь тусгай хамгаалалтаа бүсдэр нэг аюул үүсэт байгаа байхгүй. Бид нар тусгай хамгаалалтаа бүсээ өргөтгөн 50% хүргэнэ гэж яриад байгаа юм. 30-50%. Гэтэл хэрэг дээр тухайн нутагт амьдарч байгаа иргэдийн хувьд бол хохирол амсчихэд байгаа байхгүй. Банк өвлжээ хаварж байгаа зөрийн барих хэрэг байхгүй. Бүр тэр өдөр төлөвний мудаачлах хэрэг байхгүй шүү дээ. Өөр бүсд очиж шүү дээ. Тэ. Тийм учраас энэ нөгөө ашиглах нь хамгаалах гэдэг зөрчлийг яваад хамгаалах гэдэг нэрийн дор өөр нэг хідэн хүний хамгаалалтанд өгөөд тэр нь магадгүй бүр зориудаар буруу ашигладаг байхгүй. Нутгийн иргэдээс илүү буруу ашигладаг байхгүй. Тийм учраас бол бид нар тусгай хамгаалалтын газар нутгийн тухай хуулийн тэр аялал жуулчлалын асуудлыг энтэй хамтдаж уулна явах хэрэгтэй байхгүй. Тэгж яваагүйгээс болоод наатах чинь яг гараад хэрэгчгээр асуудал үүсэн шүү. Тэр аялал жуулчлалын хоёр хуультай болоод тийм шүү. Энэ чинь энгээр бол баарга нэг жижигхэн юм зохицуулагдана. Хэдэн туур оператор гэсэн юм чинь зохицуулагдана. Яг нөгөө нэг аялал жуулчлал явуулах гэдэг газар нь тусгай хамгаалалтаа гээл өөр болчихно шүү. Тийм учраас энэ асуудлыг бол би ажлын хэсэг дахиж авч үзэх хэрэгтэй шүү гэдгийг би хэлье гэж бодчих.